сайн байцгаана уу? SS системээс их нүүдэл систем рүү заах аргын нийтлийг татах зааврыг хүргэж байна. Сургуулийн бүтэц сургалт арга 101 буюу заах аргын нийтлэлээ татацгаая. За дарлаа. Дарсны дараа SS-с харах, их нүүдэлд хадгалах гэсэн хоёр товчлуур маань харагдаж байна. SS-с харах гэдэг маань SS дээр бүртгэлтэй байгаа заах аргын нийтлүүдийг татаж харж байна гэсэн үг. За тэрний дараа их нүүдэл системдээ тэр заах аргын нийтлүүдийг хадгалж ийн гэсэн үг. За мэдээж багш нараа хуваарлцсан тохиолдолд бол бүх юм нь хуваарлалтаараа ороод ирнэ гэсэн үг. За одоо ингээ бүгдээрээ хадгалчихъя. За магадгүй заах аргын нийтлэлтэй багш нарыгаа хуваарлаж амжаагүй болвол татаж авсныхаа дараа их нүүдэл систем дээрээ бас хуваарлалт хийжиж болно гэсэн үг. За тэрийг яаж хийх вэ гэхээр бүтэц тохиргоо дотор сургалт арга 101 буюу заах аргын нийтлэл маань харагдаж байгаа. За мэдээ цатад авсан заах аргын нийтлүүд энд харагдаж байна. За хүний зураг дээр дарахаар заах аргын нийтлээ багш тохируулна гэсэн зүйл маань харагддیں۔ За тэн дээрээ дарлаа. За дарангуут нь мэдээж аль одоо нөгөө төвшингээсээ багш нараа сонгох гэж байгаа юм бэ гэдгээ сонгож өгнө. За суур боловсрлоос гэх юм бол суур боловсрлоо сонгоод за тэр багш одоо энэ монгол хэлний заах аргын нийтлэлд хамаарна гэх юм бол тухайн багш нарыгаа чеклж өгөөд хадгалах товчлуураа дарчна. За тэгэхээр энэ дээр болвол хоёр багш маань сонгогдоод ороод ирчихэж байгаа буюу монгол хэлний заах аргын нийтлэлд хамаарах багш нар маань энэ талбар дээр буюу хариалагдах багш нар гэдэг дээр харагдах нь байна. За энэ багш нар гэдэг талбар дээр харагдж байгаа багш нар маань ерөнхийдөө заах аргын нийтлэлд хуваарлагдаагүй багш нар маань энэ одоо багш нар гэдэг талбар дээр маань харагдаж байгаа юм гэсэн үг. За тэгэхээр заах аргын нийтлэлд хуваарлаж амжаагүй тохиолдолд их нүүдэл систем дээрээ хуваарлах боломжтой байх нь байна. Анхаарал тавьсанд баярлалаа.